байх үед санал бодлоо оруулж байх хэрэгтэйгээс гадна за хүүхдүүдэд зарцуулагдаж байгаа төсөв эзэндээ үнэхээр хүрч яана үгүй юу гэдгийг хянах хэрэгтэй гэж үзэж байгаа юм байна. За ер нь манай улсын хувьд хүүхэд багчуудад хүн амаа хөгжүүлэхэд зарцуулж байгаа төсвийн хувь хэмжээ хэд бага байдаг гэж үзэж байгаа юм байна. За альва барилга байгууламжид хөрөнгө зарцуулахаас илүүтэйгээр хүнээ хөгжүүлэхэд анхаарах хэрэгтэй гэдгийг мэрэгжилтнүүдийн зүгээс хэлж байна. 2014 оны Монгол улсын төсвийн орлого 7.2 их найд, зарлагын 6.8 их найд төгрөгөөр батлагдсан. Харин төсвөөс хүүхдэд чиглэсэн хичнээний төгрөг зарцуулахар тусгсан бэ гэдгэн чухал гэдгийг холбогдох хүмүүс хэллээ. Судалгаанаас харахад 2011 онд сурагчдын үдийн цаг хөтөлбөрт 163 тэрбум 311 сая төгрөг зарцуулж байсан бол 2012 онд 17 тэрбум 502 сая төгрөг. Харин тус оны 2 дахь удаагийн төсвийн тодотглолоор 16 тэрбум 488 сая болгож буурсан байна. Харин эмзэг бүлгийн сурагчдад 2009 онд 1 тэрбум 138 сая төгрөг улсын төсвөөс зарцуулсан бол 2011 онд 1 тэрбумыг зарцуулсныг тооцвол 2012 он хүртэл ганц ч төгрөг зарцуулаагүй хамаа. Харин урсгал зардал хүүхдэд зарцуулсан хувийг харуул 2009 онд 305%, 2010 онд 299 гээд 2012 онд 166% эзэлж жил ирэх бүр энэ мэдчлэнгээр хүүхдэд зориулсан зардлуудын урсгал зардалд эзлэх хувь буурсан байх юм аа. Хүүхдэд гих төсвийн ихэнх нь барилга байгууламж буюу хатуу дэд бүтцэд зарцуулагдаж, зөөлөн дэд бүтц буюу хүндэд чиглэсэн төсөв хомс байгаагч их хурлын эмгтэй гишүүд хэллээ. Үнэт зүйл юу юм бэ гэдгээ яг зөв тодорхойлохгүй энэ хэдэн жил ажиллажлаа шүү. Үнэт зүйл маань юу юм нөгөө одоо эрдэс баялаг үнэт зүйл маань юу? За нэг төмөр замтай болчих, за нэг зам барьчих, за нэг өндөр байшин барьчих гэж яваад таснаас үнэт зүйл маань хүүхэд гэр бүл. Тэгээ яг л одоо ингээл нийгмийн анхан шатны бүх одоо энэ гол суурчин гэр бүл. Тэгэхээр энэ гэр бүл хүүхэд аз жаргалтай байхын тулд ямар байх хэвээр аюулгүй байх хэвээр эрүүл байх хэвээр тийм ээ хүмүүжлтэй төлөвшл ийм болцсон байхад хүнээ бий болгоцсон байхад бид бол ямар ч ажлыг одоо хийх бол боломжтой болно. Арей гэж хатуу дэд бүтцэл бүрдүүлж чадж байгаа нэг юм болчиход байгаа шүү дээ. Жишээлбэл сайн багштай байх, сайн боловсрол эзэмшүүлэхийн тулд сайн багштай байх хэрэгтэй. Гэтэл өнөөдөр 4-500 мянган төгрөгийн 350 мянган төгрөгийн цалинтай багш нар та ийм нөхцөлд багш нарынхаа ч хөдөлмөрийг бид нүүлж чадахгүй байгаа ийм нөхцөлд бол үнэхээр хүүхдийн сайн сайхны төлөө юм хийж чадж яана гэж хэлэхэд бол хэцүү. Тэгвэл хүүхдүүд өөрсдөд нь зарцуулж байгаа улсын төсөв хангалтгүй байгааг шүүмжиж байсан. Эцэг эхийнх нь улсад төлж байгаа татврын тодорхой хэсэг бидэнд зарцуулагдах учиртайч хяналт тавих боломжгүйгээс гадна бидний төсвийг батлах үед санал авах хэрэгтэй гэсэн байр суурь илэрхийлж байна. Тэр анг орчны эглэх цэвэрхэн бас үдийн цаг одоо ахлах ангиас цаашаа өгөх цайтай хэсэгтэй. Яг өнөөдөр хүүхдтэй холбоотой төсөв батлахтаа өнөөдөр бидний дуу алга сонсож байна уу гэвэл бас хэцүү. Боловсролын салбарт биднэрт дээр төсөв биднэрт хэдэн дүрэг зарцуулагдж байгаа гэдэг нь бас эргэлзээтэй тийм. Тэр болгон хүүхдүүд мэдэж авч чадахгүй байгаа нь хэцүү. Сургуулийн ойр орчимтэй аюулгүй байлгаж өгснөөрөө бас илүү байх. Ерөнхийдөө бол яг хүүхдэд хандж байгаа төсөв маань яг хүүхдтэй хүрч чадж яах уу гэдэг нь өөрөөр эргэлзээтэй байгаа байхгүй юу. Тэгээд одоо яг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн төлөө ажилладаг байгууллагын гол баримтлагдах зарчим бол хүүхдтэй холбоотой асуудал ярьж байгаа бол хүүхдийн саналыг сонс тий. Тэгэхээр энэ улсын төсөвтэй холбоотой тэр дундаа хүүхд рүү чиглэж байгаа төсөв эргээд хүүхдүүдээс өөрсдөөс нь саналыг авсан байх нь хамгийн чухал байна. Монголын баялаг бол хүн тэр дундаа ирээдүйн хүүхэд багчууд гэдгийг ч тий сануулсан. Харамсалтай нь тэднийг хөгжүүлэх төлөвшүүлэхэд төрийн эрх баригч төдийлөн анхаарлаа хандуулахгүй байгаа нь хүүхдэд зарцуулсан төсөв жил ирэх бүр багасч байгаагаас харж болохоор байгааг хүүхдүүд шүүмжиллээ. Тэгвэл ерхий боловсролын ахлах ангийн сурагчид сонгон дугуйлан суралцах эрүүл аюулгүй орчинд чадварлаг багш нараар хичээл заалгаж өөрсдөө хөгжүүлэх төвүүдийг олноор байгуулахыг хүсэж байгаагаа хэлж өгсөн юм. Тэгвэл энэхүү асуудлаар бид ярилцахаар Азийн хүүхд